Хай манайх. Би ингээл зүгээр л ингээд гэртээ байж байсан чинь надаа дэлгүүр нээгээд өгчлөө. Тийм болохоор тэгээд надаа ийм оруулсаа гэж надад эможи наадсан. Rank. Нөгөө нэг яг нөгөө надад ээж надад бэлэг өгсөн байхгүй юу? Тэгсэн чинь яг тэрэн чиг адилхан зөндөө олныг хэвлээд тэгсэн мөлий. За, хараагүй хүмүүс байвал энэ бичлэгийг үзээрэй гэж оруулж байгаа шүү за. Тэгээ чи энийг оруулж байгаа. Энэ бол хайртай хүмүүстээ байгаа. Окей. Тэгээ бас нөгөө нэг стикер байгаа. Энэ стикерийг олон олон ширэгтэй, тэгээд жоохон ширэгтэй, тэгээд ийм ширэгтэйгээ гарчихсан байгаа. Бүх төрлийн ширхгүүд байгаа. Яа. Тэ. За, тэгээ манайхт энэний төрөл төрлийн зайр байгаа. Шоколадтай байгаа, печеньтэй байгаа, юутай байгаа, жимстэй байгаа, бүх төрлийн жимс, бүх төрлийн амтангууд байгаа. Эрзэн жирүүрлээ. Энэ тав юм маань бас төрөл бүрийнүүд нь байгаа. Том нь байгаа, жижиг нь байгаа, яг ийм нь байгаа. Энэ нэг үнд ингэдэг юм билээ. Энэ бол том хүмүүст хэрэгтэй ингэдэг. Болоо. Болоо. Эний бас арай өөр төрлүүд нь байгаа. Light pink нь байгаа. Аа, энэ миний нүүрлийн өдөг байна. Энэ юм будаас би гаргасан. Тэгээд манай миний тохирсон байгаа орлын удаг аймар гоё урлын. Би энийг бас оруулж байгаа. Дэлгүүр маань хаана идэв болохоор одоохондоо нэг салбартай байгаа. Хотын их дэлгүүрийн нөгөө нэг чаймын дэлгүүрийн дэлгүүр тэнд байдаг штэ. Арай тэр лүү явсаар явсараа баруун эргэнэ, баруун эргээд тэнгүүд манай гэр байгаа. Манай үгүй гэр гэж ядаж манай дэлгүүр байгаа. Яг нөгөө нэг юу coffee shop гэж нэрлэсэн байгаа.